Монгол улс цахим гарын үсгийн үйлчлэгийг эрх сараас нэвтрүүлэхэд бэлэн болжээ. Иргэд цахим гарын үсэг хэрэглэх техникийн болон эрхцүү орчин бүрдсэн учраас эрх сараас аль бие усаар хэрэгжүүлж эхлэхээр болсон талаар өнөөдөр мэдээллээ. Цахим гарын үсэг гэдгийг энгийнээр тайлбарлая. Та альваа үйлчлэгээ авахдаа заавал өөр юм биеэр очиж гарын үсэг зурхийн оронд онлайнаар баталгаат гарын үсгээ явуулах боломж гэсэн үг юм а. Төрийн онлайн үйлчлэгийн хандах болон тэнд баримт бичгэд гарын үсэг зурх өвөгд мэдээлэл дамжуулах хов хүмүүс хоорондоо захидал харилцаанд өвөгдлөө шифрлэн нууцд дамжуулах, захидал харилцаагаа гарын үсэг зурж баталгаажуулах энэ бүх юмд ашиглагдаж байгаа. Ер нь цахим гарын үсгийн тухай хуулиар бол таван гарын үсгийг ердийн төхөвтэй нэгэн ижил авч үзнэ гэж заасан байж байгаа шүү дээ, тийм ээ. Цахим гарын үсгийн ажлыг Монпас байгууллага хэрэгжүүлж байгаа маа. Тус байгууллагын зүгээс цахим гарын үсгийг нэвтрүүлэхэд бүх зүйл бэлэн болсон гэдгийг дурдлаа. Ингээд эхний алхам болох иргэдэд тоон гарын үсгийн гэрчилгээ олох ажлыг ирэх сарын 1-ээс хийхээр болжээ. 3-р сарын 1-ний өдрөөс тоон гарын үсгийн гэрчилгээгээ иргэд бүртгэл статистикийн ерөнхий газрын салбар нэгжүүдэр дамжуулан авна. Харин аж ахуй нэгжүүдэд гал татварын ерөнхий газар, нийгмийн даатгалын ерөнхий газрын салбар нэгжүүдэр дамжуулан 4-р сарын 1-ээс олгох юм байна. Эхний ээлжиндээ цахим гарын үсгээр худалдан авах ажиллагааны газар, зам тээврийн яам, цагдаагийн ерөнхий газрын дэргэдэх лицензийн төв, нийгмийн халамж үйлчилгээний ерөнхий газар, зам тээврийн яам, нийгмийн даатгалын ерөнхий газар, гал татварын ерөнхий газрын үйлчилгээ авахд ашиглаж болох юм а. Үйлчилгээндээ цахим гарын үсгийг нэвтрүүлэх бэлтгэл ажил хэр хийгдсэн талаар. Тэгээ бидний хувьд бол иргэн хүний үнэлгэн дээр энэ тоон мэдээллийг бичих, тийм ээ. Ингэснээрээ иргэн өөрөө тоон гарын үсгээ хэрэглэх ийм одоо хэрэгслийг бий болгоход оролцож байгаа маа. Тэгээ бидний хувьд бол ерөнхийдөө өнөөдөр бэлтгэл ажил, за энэ байгууллагуудын үйл ажиллагааны уялдаа зэргийг хангахтай холбоотуулаад 3-р сарын 1-ээс Улаанбаатар хотоос иргэдэд олгох иргэний одоо цахим үнэлгээндээ бич ажлыг хэрэгжүүлэх гэж бодож байгаа. Яна даваа тодорхой гарч ирсэн гэхдээ нэгдүгээр тод энэ ирж байгаа мэдээлэл аль бие усны хоолно. Тэр ажиллагчны бодлоо маш их шаардлагатай болно. Цаашаар ажиллаж өгөх шаардлагагүй болчихно. За манайхан одоо хүлээж авч байгаа энэ цахим мэдээлэл бол тоон гараасаар баталгаажсан мэдээлэл бол аль бие усны гэж ингэж хүлээж авч бүтэц тоотанд ашиглах юм болон төлөвлөж байгаа. Өнөөдөрс мөн одоо нийгмийн даатгал бол сар болгон эмдүүд байна 300 гаруй эмчээр үйлчлүүлж байгаа. За жилдээ нэг давтсан доогоор 4 сая гаруй хүнд үйлчлүүлж үзүүлдэг. Энэ иргэдийн мэдээлэл бол сар болгон манад бас цахинаар хүлээж авдгийн. Тэр муу яг сонихтай ажиллах энэ ирж байгаа мэдээлэл бол бас алавчж ирж байгаа гэсэн үг. Иргэдэд олох тоон гарын үсгийн гэрчлэгийг 1 жилийн хугацаатаагаар 50,000 төгрөгөөр авах юм байна. Харин бизнесийн байгууллагын тоон гарын үсгийн гэрчлэгийг 40,000 төгрөгөөр бусад наривчилсан төрлүүд нь 60-230,000 төгрөгийн хооронд үнтэйгээр олох юм байна.